За танд баярын мэнд төргий за төр төсөктө үнэлүүлж Монголын гавьяд барилгачин цолоовлаа. Таны баярын сэтгэлээ. Аа тэг өнөөдөр Монгол улсын гавьяд гэдэг эрхэм үнэтэй цолыг авлаа. Энэ одоо үнэтэй цолыг авахд манай гэр бүлийн хань өр хөөгтөд их баярлж байна. Миний өөрийн төрсөн хэцэг хатам ээж аавд тэнгэрээс надыг харж надтай их баярлж байгаа гэж бодож байна. Энэ төрсгийн өндөр хайр шагналыг хүртсэн явдалд би туйлаас их баяртай байна. Өвлийн барилгын байгууллагын систем 50 гаруй жил ажиллахтан 23 барилгын ажлыг шинээр хариуцсан бариулж, 30 гаруй барилгын их багц засварын ажлыг хийж гүйцэтгүүлж, тухайн цаг үедээ төлөвлөгөө нормо 100-150% давуулан биелүүлж, хамт олон хөшөөчлөлд байгуул хамт олондоо итгэл найдвар төрүүлж ирсэн. Тэгээ одоо Арангай барилгын хамт олон барилгачтай халуун баяр хүргэе. Тэрний дундаас тодруул надад гавьяас өгсөнд туйлаас их баяртай байна. Тэгээ одоо энэ ерөнхийлөгч болон ерөнхийлөгчийн тамгын газрын хамт олонд ажлын өндөр амжилт эрүүл инг сайн сайхан бүгний хүсэн өрөөё гэж. За ингээд танд бас халуун баяр хүргэе. За урт удаа насалж цааштайх нь амьдрал сайн сайхан бүхний хүсэн өрөөё. За тэр өрөөл бат ашхалтгаа. Та бүхэн цаг ажлын өндөр амжилт хүсье. За баярлалаа.